Танхимд хөрөмжийн ус нэмэгдсэн үртгэл албантаас чөлөөлөхөд дэмжиж байгаа. Ер нь бас өнгөрсөн жил үнэхээр шахмал 5 толгой төлш компани бас сайн ажиллаж Улаанбаатар хотын бохирдлол нэлээд одоо эрс буурсныг бид бүхэн сайн мэднэ. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор хоёр дахь үйлдвэр байгуулах одоо ирэх жил бол улам сайн болох байх. За дээрэс нь одоо налаах одоо юу гэдгийг энэ дүүргээс ахуулаад баг нуур тэгээд энэ дагсан баганга үйл зүйт одоо гачин урт гэж тасхтын бас агарын бохирдлол буурах байх. Төв аймагч одоо бас утааг болох байх. А гэтэл бусд одоо аймагуудын төвүүд нэлээд асуудалтай байгаа. Энэ дээр одоо хэрхэн цаашд ямар бодлого барих гэж байгаа вэ? Хувийн хөвчлийн компаниудаас нэлээд их хэхэн хөрөнгө оруулалтаар энэ сайжруулсан шахмал хүчний үйлдвэрүүд байгуулцсан одоо оруулсан хөрөнгө оруулалтууд нь үндсэндээ шатаад хохироод хэрэггүй болцсон байж байгаа. Өнгөрсөн жил явж үзэж байхад бас тийм байсан. Нэлээд олон компани шахмал төвчний сайжруулсан шахмал төвчний үйлдвэрүүд байгуулагдсан, чанар стандартын шаардлага хангаж байгаа гэдэг мэрэгжлийн явуулалтын байгууллага бусад байгууллагаар бүгд өгнөлтөд автсан үйл ажиллагаа явуулж байхад нь бүгд зогссон. Тэгээ одоо тэр хувийн хөвчлийн хөрөнгө оруулсан хүмүүсийг бол хохироомор байгаадаг. Тэр үйлдвэрүүдийг одоо яг өөр аймагууд руу шилжүүлэх байдаг юм уу? Эсвэл одоо энэ хоёр дахь үйлдвэртэй тоног төхөөрөмжөнд авч ашиглах бололцоо ашигладаг юм уу? Тэд нартээ бас хамтрах бололцоо боломж нь байдсан болов уугүй болов? За дээрэс нь одоо нүүрс төлдөг аймагуд одоо Баян-Онгор аймагаас ахлал Говолтой, Ховд тэгэл одоо Ус Баяулгийгээд нүүрс төлдөг нилээд их утаатай, ялангуяа одоо Ховд аймаг бас нилээд утаатай. Энэ бусд аймагын төвүүдийг утаанаас нь салгах, энэ сайжруулсан шахмал төвчний үйлдвэр байгуулах, тодорхой хөрөнгө оруулалтыг дэмжих энэ чиглэлээр засгийн газарт одоо тодорхой бодлого байгаа юу? Зарим аймагуд ялангуяа одоо бас манай Ховд аймаг бол үнэхээр хүнд болцсон байна. Сайжруулсан шахмал төвчний үйлдвэр бас байгуулах чадвар нөхдүүд нь бас дэмжиэд нөгөө жидүүгэн зээлнээс нь өгүүлсэн. Харамсалтай нь одоо тэр шахмал төвчний одоо сэм сайн гардаггүй ард иргэд бас хэрэгжилж сайн дадлага туршлага болоогүй байж байгаа. Тэрийг одоо бас дэмжих туслах байдаг юм уу? Сүшөө шинэ үйлдвэр байгуулах байдаг юм уу? Энд дөр яах аргагүй л одоо бас 21 аймгийн төв дээр энэ утааг бууруулах чиглэлээр засгийн газрын бас бодлого хэрэгтэй байна. Энд дөр одоо бас манай холбогдох яамдууд, сайд нар, албан тушаалтнууд юу бодож байгаа юм бол энийг бас давхарт нь одоо зөвхөн Улаанбаатар хотын хүн амьдарч байгаа, бус газрын хүн амьдрахгүй гош энэ төвлөрсөн одоо аймгийн төвүүдэд амьдарч байгаа гэдэг их эрүүл аюулгүй орчинд амьдрах энэ агарын бохирдлыг утаанаас салгах талаар бид бас анхаарах ёстой. Энд дөр одоо тодорхой хариултыг өгөөч гэж хүсье. Цэрэнбутаа сайд асуултанд хариулна. Бямцгт шинэ асуултанд хариулъя. За нэгдүгээр 2017 оны сүүлээс 18 он хүртэл Монголд сайжруулсан шахмал төв шийдж байгаа хувийн хвшлүүдтэйгээ нийлж ажиллахаар зорьсон. Харамсалтай нь одоо хувийн хвшлийг маань байгуулсан гэрээндээ хүрч одоо ажиллаа хийж чадаагүй учраас иргэдэд нийлүүлэгч байгаа сайжруулсан шахмал төвсний чанар, аюулгүй байдал, стандартыг мөрдүүлэх үүднээс төрийн өмчт 5 толгой төлж компаниг байгуулсан гэдгийг хэлье. За бид нэг л шаардлага тавьсан байгаа. Ард иргэдийн аюулгүй байдал хангаж байгаа учраас төр өөрөө энийг нийлүүлнэ гэж яхад за цаашдаа ингээд хувийн хвшил дөхөхөөс өөр аргагүй байлгүй дээ гэж бод гэж зарим нэг үлдрийн одоо байгуулж байгаа хүмүүс нь ч надтай уулзахдаа хэлж байсан. Тэгээд цаашдаа бол татас бол үндэ. За зах зээл төрөлтөөний шугамар ижил өртөгдөд чанарын стандартын шаардлага хангасан төвш нийлүүлэгдээд байгаа хүмүүс бол болно гэж хэлж байсан гэдгийг хэлье. За дараагийн нэг асуудал нь та хэлж байна. Аймагуд дээр буюу одоо төвсүрэн газар дээр агарын бохирдол их байгаа. Үүнийг шийдэхин тулд бид нар нэгдүгээр зуухныхаа стандартыг л мөрдөх ёстой. 52.16.2016 гэсэн одоо зуухны стандарт байгаа. Энийг одоо Монгол орн дээр бид мөрдөж чадвал одоо энэ агарын бохирдлыг бууруулахд ихээхэн хувь нэмэр оруулнаа. Энэ хүрээндээ байгаль орчин аялжуулчлалын яам одоо ногоон зэлийн бүтээгдэхүүнийг гаргаад энэ стандарт хангасан зуухыг худалдаа авахж байгаа. Ард иргэдэд бол зээлийн үгийн хөнгөлт өгнө гэсэн байгаа гэдгийг бас хэлье. Энд бол ард иргэд хамрагдаад охолж байгаа хаа. За мөн томоохон аймагуд дээр одоо татаас өгч байгаа агар орчны бохирдлыг бууруулах хорооноос тэр татаасандаа өөрсдийнхөө одоо орон нутгийн онцлог болон нийтлэг асуудлуудыг шийдэх томоохон одоо санхүүжилтэн дээр бол ажиллаад явах бүрэн боломж нь байгаа. Мөн одоо бид нам даралтын зуухнуудад одоо агар шүүгчийг тавьснаар бас тодорхой өөрчлөлтүүд гарч байгаа. Ингээд 2000 одоо бид
2020 Загшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.